Мэдээллийн хөтөлбөр тодруулалт болгонгаар үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүсэж байна. За манай өнөөдрийн тодруулалт шударга эрхтэн нэгдсэн эмсэл намын үүсгэн байгуулах төр хорооны гишүүн Минцэг оролцож байна. Танд өдрийн мэндийг. За баярлалаа. Танд ч өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр танай намын хувьд бол одоо нөгөөдөр буюу энэ сарын 6-ны өдөр их хурлаа хийхээр товлсон байгаа. Тэгээд их хурлаар бас мэдээж намын дарга сонгоно гэдэг ийм мэдээлэлтэй байгаа л да. Ямар ямар асуудлуудыг ер нь хэлцгээр бас төлөвлөдөг байгаа. За үүсгэн байгуулах их хурл буюу намыг зохион байгуулах их хурлаа энэ сарын 6-ны өдөр хийх гэж байна, 4-р өдөр. За энэ хурлаар бол намын мөрийн хөтөлбөр, бэлэгдэл, одоо намын үндсэн дүрм, за намын даргаыг сонгох, баг хурлын гишүүд, за хяналтын зөвлөлийн гишүүдийг сонгох гэсэн ийм асуудлуудыг шийдвэрлэхээр байна. Ер нь бол танай намын одоо гол үзэл баримтлал юун дээр оршин тогтнож байгаа бол заах мэдээж улс их хурлын одоо гурван гишүүн одоо анх бас энэ намыг үүсгэн байгуулъя гэж санал нэгдээд одоо энэ санал нь ажил хэрэг болоод өнөөдөр нам их хурлаа хийх гэж байгаа шиг юм тий. За үзэл баримтлал гэвэл би их олон зүйлийг ярина л да. Үзэл баримтлалыг одоо төсөл нь гарчсан байгаа. Эрдэмтэн судлаачд, төрийн зохиохоны мэрэгжсэн хүмүүс, улс төрийн асуудлаар мэрэгжсэн хүмүүстэй бид нар баг болж нээлж ажиллаж гаргаж авсан. А мөн олон улсын гадаад улсуудын намын үзэл баримтлал дээр мөн судалгаа хийсэн. Мөн улс төрийн Монголд байгаа улс төрийн намуудын үзэл баримтлал дээр мөн ажилласан байгаа. Ингээд зундаас нь бид нар нэг үзэл баримтлалаа гаргаж авсан. Үзэл баримтлалын төслөө шударга иргэдийн нэгдсэн эвсэл гэдэг манай намын пэйж байгаа. Энэ пэйж дээр тавьчихсан байгаа. Иргэд та бүхний бас энийг үзээд та саналаа өгөөрэй гэж үгхий одоо хүсэж байна. Ер нь одоо юу гэмдэ? Сүүлийн бас иргэд олон нийт ярьж байгаа. За нам бол одоо хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу? Сүүлийн үед олон нам одоо ингэж байгуулагдаж байна. Сонгол болохоор л ингэдэг гэж маш олон шүүмжлэл олон нийтийн зүгээс байдаг л да. Зүгээр танаа намын онцлог нь юунда байгаа юм? Мэдээж нэг юм шүүмжлэл авч яхад шинэ намыг ингээ зөрөгтэйгээр байгуулж байгаа нь бас тодорхой зорьсон зорилго зорилтууд байгаа бох тээ. Юунд хүрэхин төлөө та бүхэн одоо юунд зорж бас энэ намаа ер нь үүсгэн байгуулж байгаа. За Монгол улсын үндсэн хууль, за улс төрийн намын тухай хуулиараа мэдээж бол сонгуулийн тухай хууль гэдэг чинь энэ хуулиараа бол мэдээж намаас нэр дэвшигч нар одоо өрсөлддөг, мөн бие дааж өрсөлддөг байгаа. За манай одоо манлайлагч нар гэдэг юм уу хоёр гишүүний хувьд бол бие дааж одоо өөрсдөө гишүүн болох асуудал нь бол одоо энэ тэргүүнд бол тавигдахгүй. Намаас айл болох бодлогын төвшөнд гарч ирэх тийм намыг үндэсний хэмжээний намыг байгуулж за сонгуульд оролцсон одоо шийдвэр гаргах төвшний хэмжээний одоо улсын хурлын гишүүнтэй болно гэдэг ч юм. Ингэжээч төрийн бодлогод нөлөөлөх ийм оролдлогыг хийж одоо энэ шинэ намыг байгуулах одоо шийдэлд хүрээд одоо маш сайн амжилттай энэ нам байгуулах ажил маань явж байгаа. За өөрчлөлт гэдэг юм уу ямар асуудал шийдэхгүйгэл маш олон асуудлууд л шийдвэр. Би бас төрүүлсэн маш олон зүйлийг ярих учраас энэ дөр одоо тусгайлан энэ үзэл баримтлал дүрм дээр одоо тусгайлан их олон зүйлүүдийг ярих учиртай байна. Би зүгээр захын зүгээр жишээнээс дурдъя л да. Одоогийн байгаа улс төрийн хүчнүүд намууд бол хүмүүсийг одоо дотоод сонгуульд болон улс төрийн сонгуульд одоо бэлтгэхдээ зөвхөн нэг хүнийг бодлогоор гэдэг юм уу оруулж ирж авчдаг. За шинэ намын тухайд бол тийм байхгүй. Хүмүүсийг аль болох одоо иргэдээс нь сонгуулж анхан шатнаас нь хүмүүсийг өөрсөлдүүлж за нээлттэй хилцүүл гэдэг юм нээлттэй сонсгол гэдэг юм ийм зүйлийг явуулж иж нэр дэвшгчтэй тодруулнаа. Дэмжигчдэрээ суурилж одоо нам харгалзахгүй дэмжигчдэрээ суурилсан юм нэр дэвшлтийг бий болгоно. За мөн дээр нь нэг онцлог гэвэл хатуу гишүүншлэл шаардахгүй байгаа. Мөн дээр нь татвар хурамжийн тийм дарамтыг үүсэхгүй. Татвар гэдэг зүйлийг одоо заавал авахгүй. За манай улс төрийн намын тухай бол 2005 онд батлагдсан. Энд одоо зохицуулт нь яаж орсон гэхээр татвартай байна гэж заацсан. За болдог бол манай нам бол татваргүй баймаар байгаа. Тэгээ хуулиараа гэвч юм чи яах вэ? Татвартай байна гэдэг нь тийм заалт бол явж байгаа дүрм дээр. Гэхдээ татвартай байна гэснээр хүн болгон татвараа өгөөд явна гэсэн үг биш. За би нэрийг хэлээд байгаа. Манай нэг намын том намын тухайд бол 9 сарын 1-ний дотор татвара төлсөн байх ёстой гэсэн заалт байж явж байдаг. За энэ 9 сарын 1 гэдэг бол иргэдийн хувьд бол маш их ачаалльтай. Одоо дэвтэр ном хүүхдийн сургуулийн бэлтгэл гээд маш их
мөнгөний хэрэгцээ шаардлага үүссэн үе байдаг. Энэ дээр одоо гишүүд төр нэлийн дарамт ирдэг. Тийм учраас энэ бит одоо нөхцөл байдлыг харгалзаж одоо заавал татваргүй байя гэсэн ийм шийдэлд хүрсэн баг. Иймэрхүү онцлогуудтай баг. За баярлалаа. Тэгэхээр та бүхний бас нөгөөдөр зохион байгуулах их хурлын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Арлын тус үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай өнөөдрийн тодруулах болонд шин намын одоо үүсгэн байгуулах хорооны гишүүн Минцэх оролцлоо.